Эмний асуудал бол бас арай л дэндүү байгаа. Түрүүний бизнес гишүүний хүндсэн аптектай холбоотой, эмийн сантай холбоотой асуудал ч гэсэн бас маш хүнд байна сундуудад. Булган аймгийн Дашин жилийн суманд явж байгаад ганцхан эмийн сантай, эмийн сан төрхөөрөө олоогүй тохиолдол хүртэл байдаг. Бид нар энэ эмийн чанар дээр ихсэн анхаарахгүй бол үнэхээр одоо гамшигын түвшинд очицсан юм шиг байгаа. Монголд байгаа эм уугаад хэдэн удаа уугаад идэж гээ, гадаадад очиод хэдэн удаа юм уугаад идэж гээ гэдэг бол бас их өөр болчихсон юм байл. Энэ эмийн лавлага лабораторитой холбоотой асуудлуудыг би одоо хөндөд байгаа. Бид нар бол өнөөдөр ямар эм ууж чинь, тэр эм маань чанартай юу, чанаргүй юу, ялангуяа өнөөдөр бараг хүнснээсээ их эм авч удаг болцсон юм цаг хугацаа туулж шít. Энэ лаборатори асуудал дээр, хүний нөөцийн асуудал дээр гэсэн анхаарахгүй бол манай эрүүл мэндийн яамныхан байна уу юу? Энэ 2025 онд багтаад энэ эмийн лавлага лаборатори, тэр хүнсний лавлага лабораторийг болохгүй бол нэгтгэх юм уу? Яах вэ? Одоо нэг тодорхой дөрвтэй шийдвэртэй арга хэмжээнүүдийг авч өгөхгүй бол энэ эмийн чанартай холбоотой асуудал бол маш хүн дээр тусч яана. Эмээ уугаад бараг тэрнээсээ хордоо дараагийн түвшний дараагийн эмээ уудаг энэ хэлбэрлэн хүртэл орж байгаа тохиолдлууд байна. Тэгээ нэмийн лавлага лабораторитой холбоотой асуудлыг бол яралтай шийдвэрлэх шаардлагатай байна. За болдог болвол тэр хүнсний лавлага лабораторитой нийлүүлдэг юм уу? Уруулч нэг бол тодорхой зохистой арга хэмжээг бол авах шаардлагатай гэж үзэж байгаа. За нөгөөх нь бол эмийн эмнэлгийн хэрэгслийн ялтын зөвшөөрлийн газар гэж нэг учрын ойлгохгүй. Дарга цэрэг байнга сольж идэг, байнгын төрөөсийн байранд ажиллаж идэг нэг ийм газартаа болсон. Олон жил энэ газрын дарга нартай холбоотой, өдөрлөгтэй холбоотой асуудлууд хөндөгддөг. Үүд тэр асуудлууд тэгэл дарагдаад өнгөрдөг ийм хэлбэр дээр л байгаа. Тэгэхээр энэ эмнэлгийн хяналт зөвшөөрлийн газрыг бас ер нь нэг тийшин шийдвэрлэх дээр манай эрүүл мэндийн яам ямар бодлого, ямар шийдвэртэй явж байгаа юм бол гэдэг ийм асуулт асуусан. За. Байнгын орооны гишүүн, улсын хурлын гишүүн, жигжиг зөрөнгийн чимбэрэн гишүүн хариулна. За, Бат эрдэнэ гишүүний асуултанд хариулъя. За, эрүүл мэндийн яам эмийн агентлагтай холбоотой асуултаа хариулах баг. За, яг одоо жишээлбэл сумын эмнэлгийг дурдж агаад эмийн чанарын тухай ярьлаа. Тэгэхээр өнөөдөр бид Монгол улсад нэг чанартай эмийг эх орондоо өвдсөн зовсон хүн болгон хэрэглэдэг байх шүү дээ. Тэгэхэд зарим газар нь дэндүү хямд үнэтэй эм борлуулах зарах, эсвэл аслагдсан гэдгээр нь үнийн нэмээд хүртээмжийн одоо өвдсөн хүнд эм нь очихгүй, худалдаж авах боломжгүй байх ийм нөхцөлийг бүрдүүлж байгаа энэ тогтолцоог бид эвдэж ихгүй бол болохгүй. Та зөв юм хөндлөө. Яагаад суманда хамгийн сайн эмийг авч болохгүй гэж? Яагаад тэр сумаас эмнэлгээ эмээ авах гэж заавал тэр одоо эмийн аптек нь одоо тэр эмийн сумын эмийн аптекийн эзэмшил нь маш олон янз. Нэг нь одоо сумын засаг даргын мэдлий, нэг бол одоо бүр аймгийн, эсвэл хувь хүний, эсвэл сумын эрүүл мэндийн төвийн харьяаж гэдэг юм. Ерөөсөө үйл ажиллагаанд ойлгомжгүй дур дураараа. Тийм учраас энэ нь өөрөө тогтолцоо өрийг маш их эвдрэлтэй байгаа учраас энийг бид янзлах ёстой. Тэр ч утгаараа бид одоо энэ эмнэлгийн хэрэгтүүний тухай хуулийг шинчлэн найруулад өнөөдөр 10 сарын 1-нд энэ хууль хэрэгжиж эхлэх гэж байна. Одоо хэрэгжиж эхлэхдээ бид маш олон зүйлүүдийг энэ тогтолцоонуудыг янзлж өгсөн. Жишээлбэл та ярьж байна. Эмийн чанар шалгаж байгаа үндэсний лавлага лабораторийн асуудал яригдж байна тийм ээ. Тэгтэл бид одоо тэр эмийн сонсгол дээр нэлээд тодорхой ярьж өгсөн шүү дээ. Гурван чухал аппаратыг хоёр нь эвдэрхий музей шиг байж байна гэв. Тэгвэл өнөөдөр бид засгийн газар энэ эмийн лавлага лабораторийг ямар удирдлагын төвшөнд ямар шатанд авч явах юм бэ? Тоног төхөөрөмжүүд нь яаж багсд бай? Жишээлх юм бол одоо галийн ерхий газар бомб толгон дээр ямар гой барилга барьсан лабораториудаа байж байна. Тэр лаборатори болгон үнтэй тоног төхөөрөмжтэй. Харамсалтай нь ажиллах бодсон учраас баггүй. Тэгээд хүнсээ шалгана, эмээ шалгах ёстой. Тэгвэл энэ нэг дээвэр дор таны хэлж байгаа саналаар бол би бол бүр зөвөрөд эмийн лаборатори, хүнсний чанарыг шалгадаг лаборатори хоёр нэг удирдлагатай нэг дээвэр дор эмийн агентлаг доороо тэгээд ингээд үйл ажиллагаагаа шалгаад чанарын үзээд хянаад нэг удирдлагын доор байвал нэгт болсон үчин хөрөлцөөтэй олон үнэтэй тоног төхөөрөмжүүд аваад байхгүй хоорондоо хувааж хэрлэх боломжтой. За гуравт уруулж бодсон авахгаад бүх лаборатори тус тусдаа тендер зарлаад баахан үнэтэй юм авдаг биш. Улсын хэмжээнд нэгдсэн
тендер зарлаад уралж аваад ингээ явуул энэ нь илүү ухаалаг эдийн засгийн хувьд хэмнэлтэй мэдээлэл хуваалцах ийм боломжтой ийм тогтолцоо болох юм аа гэж харж байгаа.